Сэх хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн Женев хотноо 1958 онд батлагдсан дугуй тээврийн хэрэгслүүд тэдгээр суурилуулан ашиглаж болох тоног төхөөрөмж, эд ангид зориулсан нэгдсэн үндэсний байгууллагын уялдуулан тохируулсан техникийн дүрмийн хэрэглэх болон нэгдсэн үндэсний байгууллагын эдгээр дүрмд үндэслэн олгосон баталгааг харилцан хүлээн зөвшөөрөх нөхцөлийн тухай хэлцээрийг сорьхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 78-р зүйл заасны дагуу аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 3-р сарын 23-ны өдрийн хурлаанаар хэлцлээ. Хуулийн төслийн хэлцэх үед Улсын хурлын гишүүн Амар Түшин гадаадаас импортлж байгаа тээврийн хэрэгсэл, хуурамч дуурайл тоног төхөөрөмж, сэлбэг стандарт бус тоног суйрлуулах зэрэг асуудлууд үг хэлцээрийн сойрхон баталснаар зэгсрэх, импортоор оруулж ирдэг машины түүх, арлын дугаар нь дэлхийн бусад улс орнуудын нэгэн адил нэгдсэн системд бүртгэгдэх хэсэг тухай болон буруу талтай жолооны хүрдтэй тээврийн хэрэгслийн цаашд хэрхэн шийдвэрлэх талаар Улсын хурлын гишүүн инх болд уг хэлцээрийг сойрхон баталснаар бүгд найрамд солонгос улсаас манай улс руу тээврийн хэрэгслийг импортлогоос өмнө нэгдсэн үндэсний байгууллагаас тавьдаг шаардлагад нийцсэн эсэхэд хяналт хийж оруулж ирэхгүй байх нөхцөл бүрдэх хэсэг талаар ажлын эсгийн гишүүдээс асуулт асууж хариулт авсан. Хуулийн төслийн байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж 70% сандаар сойрхон батлах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Женев хотноо 1958 онд батлагдсан дугуй тээврийн хэрэгслүүд тэдгээр цорьлуулан ашиглах болох тоног төхөөрөмж эд ангид зориулсан нэгдсэн үндэсний байгууллагын уялдуулан тохируулсан техникийн дүрмийг хэрэглэх болон нэгдсэн үндэсний байгууллагын эдгээр дүрмд үндэслэн олгосон баталгааг харилцан хүлээн зөвшөөрөх нөхцөлийн тухай хэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлцэх талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.